Миний дээдсийн хөлгийн мөрөөр дэлхий алтаар жинтээсэн уурал шасчир. Миний өвгөдийн эрх чөлөөний туг Монгол төгрөг болон амилсан түүх. Миний Монголын хөгжлийн алхаа хойчийн баялгийн хориглолт булаг. Миний ардын эрх жаргалант омог төгөлдөр оршихуйн үндэс. Зуунаас зуунд Монголын талдвар төлж, Зүрхнээс зүрхэнд мянганы дэвшилд буй хаална. Эдээр засаглах ухааны лугшин жингэнэг судас болж, Эрдмийн хувь сангийн эхийг хатгасан 100 жил. Үндэсний мөнгөн тэмдэгт төгрөгийг гүйлгээнд гаргасны 100 жилийн ой.